Google Authenticator буюу 2PA хамгаалтан дээр та бирж болон аккаунтаа хамгаалсан болвол утсаа хаях, солих, за гээх тохиолдолд хэрхэн одоо тухайн биржүүдийн кодыг сэрг одоо хийж орох, за QR кодоо одоо хаанаас авах вэ талаар мэдэж авцгаая. За тэгэхээр Google Authenticator application руу оръё. За Google Authenticator application дотор за тэр доор нэмэг тэмдэг байна. За энэ нэмэг тэмдэг дээр юу авах вэ гэхээр тухайн одоо хамгаалах чихээ одоо жишээлбэл бирж чихээ QR кодыг энэ дээр шууд уншууллаад хамгаалж болно. За эсвэл enter setup key дээр нь та тухайн бирж чихээ одоо address-ийг key хэсэг дээр нь copy хийгээд account хэсэг дээр нь одоо тухайн бирж чихээ нэрийг бичнэ гэсэн үг. Тэгээд add дарна. За тэгээд түүний дараа энэ дээр 3 зураастай хэсгэн дээр юу харах вэ гэхээр эндээс бид нэр QR кодоо хадгалж авна. За QR кодоо хадгалж авснаар бид нэр одоо утсаа хаях гээх тохиолдолд бол тухайн QR кодороо уншууллаад эдгээр одоо ийм хамгаалсан өмнөх биржүүдийн одоо кодууд авах боломжтой. За тэгэхээр export account дээр дарна. За тэгээд continue дараад энэ дээр одоо таны мөн үү одоо таниулах одоо 4 оронтой 6 оронтой код болон за тэгээ хурууны код орон гэдэг хэлтерж орно. За тэгээ дараа экспорт хэсэг дээр дарна. За энэ дээр scan QR код буюу таны одоо энэ тухайн Google Authenticator-ийн QR код гарч ирнэ.